Улсаалбас судлалын үндэсний төв Монгол-Японы имлэг хүртэлх нийт 5 орчим км зайд AirTrack буюу тусгай логистикийн дрон ашиглан цус цусан бүтээгдэхүүн тээвэрлэх анхны туршилтыг хийлээ. Замын ачаалал, төгжрэлд хоолын имлэгүүдэд цус цусан бүтээгдэхүүн тээвэрлэхэд багадаа 1-2 цаг зарцуулдаг. Тэгвэл түрхэн шуурхай аюулгүй тээвэрлэлт хийхэд технологийн дэвшлийг ашигласнаар богино хугацаанд өвчтөнд шаарлагтай цус цусан бүтээгдэхүүнийг хүргэх боломж бүрдэж байна. Дундаж одоо төгжрэлтэй үед 30 минутаас 1 цаг нэг талдаа зарцуулагдаж байна. Өөрөөр хэлбэл яг бүтэн бол 1-2 цаг бол ингээд бас зарцуулагдсан юм байна. Тэгэл хүн хүч одоо бензин тос гэд маш олон тэгэл ачаал дээр сачаал нэмэгдэж байгаа. Иймнүүд байдаг бол хэрвээ бид нар ингээд дроноор зөөдөг болчвол энэ бол одоо бас нэлээ олон юм хэмлэлтүүд үүснэ. А энэ хайрцгийн хүртэл одоо бас тусгай зорилт төр бэлтгэсэн байж байгаа. Өөрөөр хэлбэл манай энэ одоо улаан айсын бүтээгдэхүүн, ялтан сэсийн бүтээгдэхүүн, сивгийн бүтээгдэхүүн гэдэг 3 өөр температурт одоо хадгалдаг 3 өөр температураар тээвэрлдэг байгаа. Тэгээ энэ шийдлүүдийг энэ бас энэ компани Японы инженерүүд одоо бас судалгаа хийж гаргаж одоо ингээд өнөөдөр бол яг бодит бид нар бүтээгдэхүүн тээвэрлж 3 янзын бүтээгдэхүүн нэг хайрцанд. Гэтэ энэ дотор нь бас температурын ялгаатай байдлаа үүсгээд ингээд зөөж байгаа гэдгээрээ бас их онцлогтой болчихж байгаа. Тусгай дрон нь урдаас зааж өгсөн маршрутаар нислэг үлдэх бөгөөд мэргэжлийн ажилтан хянах, аюулгүй байдлыг хангах зарчмаар ажиллах юм. Түүнчлэн цус цусан бүтээгдэхүүнийг тус бүртэн тохирсон хэм тадгалан тээвэрлэлт хийнэ.